As the world fell, it was hard to know who was more crazy. Help this man. He promised to help us. Me or everyone else. Сайн байцгаана уу? Кино задлан видео блогийн 8 дахь дугаар энэхүү эхэлж байна. Энэ удаагийн дугаараараа Галзуу Макс Сэлэнт зам гэсэн киног онцоллоо. Найруулагч Жорж Миллерийн найруулж 2015 онд бэлгэснээр гарсан энэхүү кино маань нийт 150 сая долларын зардлаар бүтсэн. Харин дэлхийд даяар бокс офисоос 387 сая долларын орлого олсон. Энэхүү зардлаа нэг нугуулсан буюу ашигтай ажилласан кино байна. Ерөнхийдөө киноны үйл явдлыг та бүхэнд танилцуулъя. Эрчим хүчний хямралын дараа дэлхийн ертөнцийн цөлийн сүрэлт автаж ерөнхийдөө соёл иргэншил нуруу унсан байдаг. За энэ үед энэхүү цөлийн шуурнаас амьд үлдсэн Макс их залуу Генерал Жойн айрын бүхий дайны хөвгүүдэд баригддаг. За Максийн дүрд маань та бүхэн мэдж байгаа Том Харди тоосон байгаа. За ингээд Максыг нөгөө нэг оромжондоо хүүтэндээ авчиад War Boys буюу дайны хөвгүүдийн цус сэлбэх цусны донороор тавьсан байдаг. За Накс нэртэй залуугийн цусны донор болж очтгоо. За яг энэ үеэр Генерал Жойгийн баруун гар болох Брюзо гэдэг дэд захирагч нь өөрийн War Rig нэртэй хагас хуйт ачааны машин унаад бензин цуглуулахаар замд гардаг. За Брюзогийн дүр та бүхэн мэдж байгаа Charlize Theron тоглодог. За ингээд War Rig машинаа унаад явж байхдаа Брюзо замаасаа гинт хазааж гардаг. Энэ үеэр Жо өөрийнх нь 5 эхнэрийг Брюзо авч зугцсан болохыг мэддэг. Эндээс ингээд кино минь гол үйл явдлыг хэлж байгаамаа. Генерал Жой өөрийн бүх армаа дайчлан Брюзог барихад зорддог өгөөд учир үнэхээр түүний эхнэрүүд нь Брюзод явж байгаа мөн жирэмсэн нэг эмэгтэй байгаа. Генерал Жойд юу чухал вэ гэхээр эрэгтэй хүүхэд төрж байх нь чухал. Тэднийг дайч цэрмүүд болгодог. За ингээд Жой өөрийн бүх армаа Брюзогийн хойноос явахыг тушааж ойролцоох газ таун болон Бүгд фармнаас тусламж ир. За ингээд энэ Галзуу Макс кино маань Жойи айран болон Макс Брюзод туслан дээрэн тэмцэл цөлийн дунд машин зам дээр хэрхэн өрнөхийг та бүхэн энэ киноноос харах болно. За киноны найруулагч Жорж Миллер маань 1945 онд Австралид төрсэн. Австралийн кино найруулагч, кино бүтээгч юм байгаа. Та бүхэн ерөөдөө ямар киногоор нь сайн мэдхгүй гэвэл нэг Happy Feet гэдэг ийм утсан шоутай хүүхэлдэйн кино. Тэр киногоор нь бас мэддэг баг. Ер нь Жорж Миллер бол энэ Галзуу Макс цувралын франчайз буюу өмнөх 3 ангийг өөрөө найруулсан. 79 оноос эхэлж хийсэн. Анхны анги 1979 онд гараад, за хоёр дахь анги 1981 онд гараад, гурав дахь анги 1985 онд гарсан байгаа. За тэрнээс хойш ингээд кино маань хийгдээгүй байж байгаад 98 онд дөрөв дахь ангиа хийх санаагаа олсон байгаа. 95 онд Жорж Миллер Warner Bros компанид ирээдүйд дахиж Галзуу Максын тухай кино хийх юм бол эзэмшигчийн хэрэг өөр дөрөө авах гэж гэрээ чадсан байдаг. 2001 онд тэрээр 20 дугаар зуун Fox кино компанитай хамтарч киногоо хийхээр тохиролцсон байсан боловч 2001 оны 9 сарын 11-ний халдлагаас болж энэ кино ажил хойшлогдсон. Яасан гэхээр Америкийн долларын ханш Австрали долларын эсрэг унаад киноны төс огцом багассан учраас үүнийг хойшлуулахаас өөр аргагүй байсан гэж байна. Киногоо хийхээ хойшлуулчаад энэ хооронд нь Happy Feet буюу нэг оцсон шоуны Google-ийн кино хийхэд продюсер болон хамтран найруулагч манер оролцсон байгаа. За тэгээд энэхүү Google-ийн киноны амжилттай болж 2007 онд шилдэг анимашн бүтээл төрөлд Оскар авсан байгаа. За үүний дараа найруулагч Жорж Миллер киногоо үргэлжлүүлэхээр өмнөх 3 ангид Максийн дүрийг бүтээсэн гол дүрийн жүжигчин бол Мел Гибсонтэй тохиролцох гэж үзсэн гэвч тохиролцоонд хүрээгүй жоохон маргаантай болоос алсан. Учир нь үнэхээр киноны 4-р ангид бол Максийн залуу насны тухай гаргахыг хүсэж байсан. Тэгээд Мел Гибсны хувьд бол нас бол нэлээд ахтан тэгээд тохиромжгүй ч юм уу. Нэг тийм жижиг маргаан хувьд болсон юм шиг байгаамаа. 2003 он гарахад зохиолч маань зохиолыг бүрэн дууссан бөгөөд 100 сая доллараар киноныхаа төсвийг анхалж баталсан байсан. Гэвч газар зүйн байршлуулан байнгын хур бороо цөлийн нөхцлөөс болоод кино зохиол дахин юм хойшлогджээ. За энэхүү 2011 оны ихээр Charlize Theron-ы киноны гол дүр тоглохыг зарласан байна. Энэ хооронд харин Макс тоглох гол дүрийн жүжигчин Том Хардитэй гэрээний хэлэлцээрийн шугамд байжгаад 3 сарын дараа Максийн дүр Британи гаралтай жүжигчин Том Харди маань тоглохоор сонгогдсон байна. 2012 он гэхэд кино маань бүрэн гарч дуусна хэмээн найдаж байсан бол 3-4 дахь удаага ийхүү хойшлцсан. Vita Digital компани кино үйлдвэрлэлийн хугацааг хойшлуулах санал тавьсан. Кинонд орох машинууд, энэ жижиг хэрэгслүүд, дизайн, концепт энэ бүх ажлыг хийхэд 1-2 жилийн хугацаа орох учраас хойшлуулахаас аргагүй юм шийдэл төрсэн байлээ. За хөө ингэж явсаар 2013 оны 9 сард энэхүү кино зураг авалтанд орсон. Тухайн жилийнхээ 11 сард дахин нэмэлт дүрсүүдийг авсан бол. Кино зураг авалтыг Австрали болон Намиб улсад авсан. Африкийн Намибын цөлд зарим зураг авалт хийхэд бол онгон байгалыг сүрдэгч гэдэг юм уу янз бүрийн хэвлэлээр кино зураг авалтын багийнхныг муулсан, гүтгсэн тиймэрхүү мэдээ их гарч байсан. Тухайн улсаас нь ч гэсэн хян чалахаар янз бүрийн монголоор бол мэрэгжлийн хэлт гэдэг шиг хүн амтай очиж л байсан гэж хэлээ. За тэгж байгаа яварсан кино маань дууссан. За киноны гол дүрийн жүжигчин Том Харди бол 1977 онд төрсэн одоо 41 настай англи гаралтай
гай англи төрсэн ийм жүжигчин байна. За Том Харди жүжигчин та бүхэн ямар киногоор сайн мэдвэл Inception кинон дээр тоглож байсан. Хамгийн сүүлд энэ саяхан гарсан Venom гэдэг кино тоглосон байгаа. За гол дүрийн эмэгтэй жүжигчин Charlize Theron бол 73 он төрсэн 43 настай үзэсгэлэнтэй бүсгүй байгаа. Том Хардигаас 2 насаар ихч Америк гаралтай Лос Анжелес төрсэн ийм жүжигчин бүсгүй байгаа. Charlize Theron-ы хамгийн сүүлд бүтээсэн кинонууд гэвэл 2017 онд хийгдсэн Atomic Blonde гэдэг нэг зөвхөн кино байгаа. Баруун Германд тагнуул хийдэг бүсгийн тухай. Энэ бол дайжгүй кино байсан. Mad Max буюу галзуу Макс кино маань Оскарын шагналаас бас нэлээд ол зомгтой нэг 6 шагнал авсан байдаг. Энд нь шилдэг хувцас дизайн, шилдэг пост production, шилдэг нүүр худал, шилдэг эвлүүлэг, шилдэг дууны найруулга болон шилдэг visual effect, компьютер графикийн шагнал хүрсэн байгаа. Галзуу Макс киноны маань өмнөх 3 ангийг бол бид бүгд ихэнх маань үзээгүй байгаа. 70 оноос хойш хийж байгаа энэ киноныхаа ерөнхий гол агуулга маань бол дандаа хүн төрөлхтний соёл иргэншил мөксний дараах ертөнцид хүмүүс амьдрах гад амьд гарах гад явж байгаа адал явдлыг ерөнхийдөө өгүүлдэг. Тийм дүр зураг зохиолтой байдаг. Mad Max кино маань бол эвлүүлийн найруулга бол маш сайн болсон кино гэж үздэг. Үүнийг яаж мэдэх вэ гэвэл их хэлбэрхэн. Хэрвээ та кино театр кино дуусаад гарч ирж байгаа үзэгчдийн яриаг сонсоход кино хэр болсныг мэднэ гэсэн үг. Яадаг вэ гэхээр сайн киног үзчихэд гарч ирж байгаа хүмүүс болохоор киноныхаа үйл явдлыг дахин ярьдаг бөгөөд тэр хэсгийг үзээд би ингэсэн тэр цочсон ч гэдэг юм уу. Киноныхаа үйл явдал авцсан тухайга дахин ярьцгаадаг. Хүмүүс гарч ирээ сэтгэл хангалуун байна гэж үзчихэв. Тэр киног 2 цагийн турш маш нарийн төлөвлөгөөнд доор үзэгчдийг уйдаалгүйгээр үрж эвлүүлж тавьсан гэсэн үг. За та бүхэн киноны storyboard-ыг харж байна. Storyboard гэдэг бол киноны амин чухал сүнс буюу зураг авалт хийхдгээс өмнө кино бүтнээрээ цаасан дээр зургийн хэлбэрээр буусныг storyboard гэж хэлж байгаа. Галзуу Макс киноны хувьд story энгийн байдлаас арай өөр буюу комик зурган байдлаар хийсэн байгаа. Энэ бас тухайн үед шинэлэг болж исэн ихэнх storyboard-ыг зүгээр гар агаар зурчдаг байхад энэ бол яг манга, аниме уншиж байгаа юм шиг комик байдлаар хийсэн байгаа. За энэ зураг авалтын багийнхан ажлын төлөвлөгөө ярьж байна. Өрөөний хан дээр тойроод 3500 панел ширхэг юм storyboard харагдаж. 120 хоногийн турш зураг авалж явагдсан бөгөөд кино жүжигчид болон кино багийнхан тоос шороонд бүрэн дасан зөгцсөн буюу шороо тоос бол бидний найз юм аа хэмээн инээлтэн ярьж байсан. За энэ тав компьютер графикийн visual effects-ийг харж нийтдээ 2000 удаагийн компьютер графикийн жижиг хэсгүүд орсон байгаа. Киноны авсан бүх түүхийн материал дүрсийг нийтгэх юм бол 480 цагийн материал болж байгаа. Үүнийг эхнээс нь бүгдийг үзээ суух 3 сарын хугацаа шаардагдсан. Яагаад ийм их цагийн материал үүсч байгааг бол нэг сцен үйл явдлын зураг авалт гэхэд дор хаяж 10-аас 20 цагийн материал байна гэсэн. За зураг авалтын түүхийн дүрсийг та бүхэн харж байна. Өнгө өгсөний дараа ямар болсныг та бүхэн харж байна. Тэгээд энэ цөл дунд жоохон байж байгаа л ойроо салхи шуурга болдог байсан гэж байгаа. Гэхдээ энэ шуургатай зураг авалт нь тун амур байсан. Химлэр аврах том сэнснүүд үлээлэхгүйгээр бэлэн байгалийн шороо гараад ирэх нь бас хүндрэлтэй боловч нэг талаараа зураг авалт зохиол гарч байгаа хэсэгтээ нийлээд зарим талаараа дөхөн болж байсан. Та бүхэн түүхийн дүрсийг харж байна. Дайны хөвгүүдэд олдогдож байгаа хэсгийн storyboard-ыг та бүхэн харж байна. Түүний машиныг онголтуулдаг байгаа. Бэлдсэн цэгүүд дээр онголтуулж тест хийж байна. Энд зориулсан 2-3 машин бэлдээ тавьсан байдаг. Тусгай ордон тоглогч буюу мэрэгжлийн жолоодож гүйцэтгэж байгаа. За тэр хүнийг та бүхэн одоо энд харж байна. Машиныг жолоодж байгаа жолоодчийг гэмтээхгүй тул кавин хэсэг дээр нэмэлт маш их бэхэлгээ давхарга хийдэг. Ордон тоглогч мэрэгжлийн жолооч маань гарч ирж байна. Генерал Joy-ийн армийн цэргүүд буюу түүний төлөө амь насаа өхөөс буцдгоо дайны хөвгүүдийн камикадзе хийдэг хэсгийг харагдж байна. За энэ бол өөрийгөө золиосч дайсныхаа үнийг устгах гэсэн үг. Энэ унжгаа хэсгийг хийхэд бол ачааны машин дээр маш олон тооны төмөр каркас зангидж нэг ёсондоо баг зэргийн кран хийсэн байна. Үүнийг та бүхэн энэ зургаас харж байна. Та бүхэн түүхийн дүрсийг харж байна. Ачааны машин дээрээс үсрээд ямар нэгэн эрсдэлгүйгээр буцаад татагдж байна. За эцсийн дүрс дээр ийм болж гарах хэрэгтэй байгаа. Компьютер графикоор бол утас каркас төмрүүдэд арилгаад дэлбэрж байгаа хэсгийг нэмжиж байгаа гэсэн. Гол дүрийн эмэгтэй жүжигчин Брюсо буюу жүжигчин Чарли Стоны хэсгийг харж байна. Кинон дээр Брюсо бол гаргүй эмэгтэй болж гардаг. Харин энэ кино зураг авалтын үед бол ногоон Бэли өмссөн байгаа. Энэхүү Бэлитэй хэсгийг дараа нь компьютер графикаар тастаад авчдаг. Энэ тулааны мастер хөдөлгөөнийг сургуулж байна. За энд хоолооноос бариулж байгаа хүн бол орлон тоглож байгаа. Жинхэнэ жүжигчин Чарли Стон дээр ард нь гараа урдаан барьчихсан зогсож байна. За энэ тулааны хөдөлгөөнүүдийг давтан сургуулж байна. Киноны эцсийн дүрс. feet буюу 150 м гаруй тийм доошоо ингэж харайж бууж байгаа хүнтэн зураг авалтыг харж байна. За үүнийг яаж хийсэн бэ гэхээр мотоциклтай хүнээ дээрээс нь ийм кабель караар татаж тэгж энэхүү эвгүй хавцлаас буулгасан байгаа. За ингээд biker gangster эзэмшилт байдаг хавцлаар war-ыг машинтайгаа зүхтаж гардаг хэсэг байгаа. За энэ хэсгийн зураг авалтыг хийхэд бол мотоциклийн тамирчдыг оруулсан байгаа. Энэ мотоциклаар аягүй харайж дүүлдэг хэсгүүдийг ийхүү ижээ та бүхэн зураг авалтын арын хэсгүүдээс харж байна.
Joy генералын цэргүүд бол дайны өвгүүдийн машин дээр байдаг ийм савлуур байдаг. За үүнийг яг Кёндер аль биесны хэлэх нь Пол Кейт гэсэн мэлээ. Зураг авалтын явцад хөнгөн төрөлхгүйгээр хийхин тулд 4-7 хоногийн турш сургалтыг хийсэн мэт. Эхлээд зүгээр хөдөлгөөнгүй машин дээр хийснээр дараа нь ингээ машин явж байх сургалт хийж, орлон тоглогч маань энэ дээрээ сургалт хийж бүрэн дасан зогтсон байгаа. За ингээд Кёноны зураг авалтын хэсэг харагдаж байна. Энэ савладаг турбан маань ерөнхийдөө 6 м урттай 100 кг-ийн хүн суугаад хөдлөхөд даах чадвартайгаар хийсэн байгаа. Гол дүр Макс маань ингэж зурладаг хэсгийг зураг авч байна. За ингээд Кёноны эцсийн дүрсийг харъя. Энэ дэлбэрэлттэй хэсгийг авахын тулд 4 камера 4 талаас нь дагаж авч байна. Хавцлыг явах замгүй болж нураахын тулд машинаараа ингэж дэлбэлдэг байгаа. Энэ хэсгийн зураг авалтыг харж байна. Дэлбэрч ундаг хэсгийг яаж хийсэн бэ гэхлээр машины хажуу талд ийм том хүчтэй хийм баллонуудыг тавьсан байгаа. Орлон тоглогч тусгай мэрэгжлийн жолооч маань дэлбэрэх ёстой цэг дээр очиод тусгай канопыг дарахад нэг талд нь тавьсан хийм баллонууд байна. Хүчтэй хий гаргаж газартай түлхэлцснээр ийхүү машин маань өнгөрч ундаг байгаа. Энэ хэсгийн зураг авалтыг хэрхээснийг та бүхэн харж байна. За найруулагч маань өрөөсөө хинж байна. Жолоочиг ямар нэгэн бэлтгэл хэмтгүй байлгахын тулд хамгаалтын кабиныг нэмж давхар суйрлуулсан байгаа. Энэ нааталт нөгөө бит бол хүн биш хиймэл манекен байгаа. За конопо дарлаа, дэлбэрлээ. Анзааруул нь хажуу талд нь хийм баллон төсөрж байгаа харагдаж байна. Монитор дээр ингээд ажиглаж байгаа жолоочийн суусан хэсэг маань газартаа илүү их гүн шигтэж орсон байсан. За тэгээ үүнийг харсан найруулагч маань тухайн үед ер нь тухныхын хэсэг нь чихрал явцсан гэж байгаа айсан. Ер нь за очиж шалах гэд найруулагч маань юу гэсэн жолоочийн бүрэн бүтэн байдлыг харахын тулд ингээд жоохон санаа зовсон байдалтай сууж байна. За жолоочийн кабины хэсэг гацсан байнд ингээд тусгай аврах багийн тоног төхөөрөмжөөр сэтэлж тастажж жолоочийг гаргаж ирсэн байна. За энэ хүү жолооч маань ямар нэгэн бэртэл хэмтэлгүй 9 минут гарч ирснээр кино зураг авалтын хувьд нэгэн хүн зураг авалтын хард гаржээ. За найруулагч баяр хүргэж байна. Энэ бол орлон тоглогч хийгээд мэрэгжлийн жолооч байгаа. За ингээд дуусах кинон дээр бол эхний ачааны машин унаж хавцал тэгэлснээр араас нь хортой явж исэн машин орж ирж мөргөн дэлбэрт үүсгэснээр улам энэ хавцал маань битүүрдэг байгаа. За ингээд дараагийн машин араас нь мөрөхөөр ингэж дахиулж байна. За энд бол жолооч суулгаагүй автомат удирдлагаар машиныг явуулсан байгаа. Цагт 85 м-ийн хурдтайгаар дахиуж араас нь очиж мөрөгдөг. За үүнийг тусгай удаашруулсан бичлэг хийхэд зориулсан фантом камераар буюу 1 секундэд 300 фреймээр удаашруулж бичсэн байгаа. Ингээд үргэлжлүүлэн эцсийн дүрсийг ямар усныг харъя. За та бүхэн ингээд зураг авалтын ард болж байгаа процессүүдийг харж байна. Нилээн тулаантай хэцүү хэсгийн зураг авалтыг бол за машин явж байхад биш машиныхын доор нь юм бүс шиг хөдөлгдөг юм тавиад зарим юм тулаантай хэсгүүдийг машинаа зогсоож байгаа зураг авалтыг хийсэн байгаа. Кино үзэж байгаа хүнд машин яг зам дээр давхиж байгаа юм шиг болохын тулд доороос нь юм бүрстэй маркаар ингэж хөдөлгөж ганхуулсан байгаамаа. За киноны гол амин сүнс болсон зүйл бол машин байгаа. Машингүйгээр энэ хүү киног төсөөлөхий аргагүй. Тэгээ 150 өөр машиныг гар аргаар шинчил загварчилж янзалж хийсэн байгаа. Эдгээрийг хийхин тулд 350 өөр машинаас ямар нэгэн байдлаар эд анги зарим хэсгүүдийг салгаж аваад нийлүүлж хийсэн байгаа. Голцоохон хуучин загварын машинуудыг ашиглаад доор дугуй өнтрийн солбож хооронд нь угсарч дэлхий дээр байдаггүй юу тийм давтагдшгүй өөр загварын машинуудыг бий болгосон байгаа. За машины эхний концепт арт буюу төсөөллийн зургуудыг харж байна. Машинуудыг хэрхэн хийж угсарж байгаа дүрсүүдийг харж байна. За энэ Максийн унж явж байгаа машин бол жишээ нь 1972 оны XB гэдэг машин байгаа. Үүнийг янзлаад энэ дээдлийн капуудыг нь цоолж гаргаад арай жоохон өөрчилсөн байгаа. Нэмэлтээр хийсэн энэ тоноглол хорлон сүдэх зэвсгийн хэсгүүдийг харж байна. Зам дээр хайдаг өргөс, буудагч, жад зэрэг харагдаж байна. Олон төрлийн машинуудыг гар аргаар шинээр загварчилж хийсэн байна. Эсрэг талын дүр буюу генерал Joy-гийн ундаг машин бол Giga Horse гэж 520 морины хүчтэй ийм машин байгаа.
Кевинийг нь харин Cadillac машины крузээр орлуулж ингэ залгаж хийсэн байгаа. Газар тариаланд ашигладаг тракторын томоохон дугуйнуудыг энэ Giga-Horse гэж нэрлсэн машин дээр ашиглаж хийсэн байгаа. Canon дээр нэрлэгдсэнээр бол Bigfoot гэдэг машины дүрсээс харж байна. Энийг яаж хийсэн бэ гэхээр Dodge Parker гэдэг 1940 оны хийгдсэн машины кабинерүүдийг ашиглаад харин доотлын суур мотор хэсгийг бол Monster Truck гэдэг тийм хүчтэй том дугуйтай машин байдаг. Үүний кабиныг аваад дээр нь энэ 1940 оны Dodge Parker гэдэг машины кабиныг аваад суурлуулсан байгаа. Ингэж энэ Canon дээр Bigfoot гэж гардаг машин маань ийм хөө бүтсэн байгаа. Машиныхын урд нь гитарчин тоглоод байдаг том хөгжимтэй машин байна. Энэ машин дээр бол 64 ширхэг спикер байрлуулсан байгаа. Уг машины суур маань пуучин зөөгч хүнд даацсан машин байгаа. Үүний ачааны хэсгийг аваад дээр нь маш том агаарчуултын системийн ийм кондишны төмөр хоолойг байршуул энэхүү машиныг бий болгосон байна. За та бүхэн Canon дээр хэрхэн харагдж байгааг харж байна. Гол дүрэн жүжигчдийн дараа орохоор буюу Canon-ы бас нэгэн дүр гэж тооцогддог хамгийн гол машин War Rig-ийг та бүхэн харж байна. За энд концепт арт нь гарч байна. Ихэнхний ерөнхий төсөөлөл ийм байсан байна. За ингээд жижигсэн байдлаар макет болгон хийсэн байна. Энэхүү War Rig машиныг хэрхэн хийсэн бэ гэхээр цэргийн зориулттай Чехийн Tatra гэж газар усны явагч маш тийм хүчрхэг машин байдаг. Энэ Tatra машины суурин дээр Canon-ийнхаа зохиол дээр War Rig гэж нэрлэгдсэн энэхүү машин маань бий болжээ. Харин Canon-ыг нь болохоор 1947 онд үйлдвэрлэгдэж байсан Chevrolet Pilot Master гэдэг суудлын тэрэг байдаг. Үүний Canon-ыг аваад дээр нь залгаж тавьсан байдаг. Гэхдээ өргөн болохын тулд дундуур нь тастаад төмөр нэмж залгаж өргөөшөө том болгосон байгаа. За энэ найруулагч production designer хэрхэн үүнийг нэмж сайжруулах ур тойтлын эсүүдийг харуулж байна. Canon-ы ихэнх үйл явдал өрнөдөг War Rig машины зураг авалтыг харж байна. Үүнийг яг ижлэхнээр 3 ширхгийг хийсэн байгаа. Ямар учиртай вэ гэхээр хөдөө холд цөлийн зураг авалтанд нэг ашиглаад үлдсэн хэдийг нь хөдөлгөөнгөө жүжигчдийг дотор ойроос авах зураг авалтанд 2-3 газар зэрэг ашигласан байна. Бас Canon-ы гол дүрслэл болох хүмүүсийн сонирхлыг татдаг нэг зүйл бол яхаар өөрмөцөөр тонголсон энэ автомашины заримаас нь та бүхэнд хэрхэн бүтснийг танилцууллаа. Canon-ы гол дүр Cruiser буюу жүжигчин Charlie Theron-ы энэ гарны хэсгийг хэрхийснийг харж байна. Гартаа ногоон бэлий өгүүлсэн байгаа. Үүнийг компьютер графикаар аваад гарын тайруулсан хэсгийг ингэж хийгдсэн байна. Мөн түүхий дүрсийг та бүхэн харж байна. Харин хэрхэн өнгө өгөөд эцсийн кино болсон дүрсийг эндээс харж байна. Машины доогуур үсэрч ордог хэсгийг 3 удаагийн залгаж тусдаа авсан хэсгүүдээс бүрдэж эцсийн дүрс ийхүү гарсан байна. Эсрэг талынхан дайралтанд өртөнгөө машин онголж байгаа хэсгүүдийг хэрхийснийг харуулж байна. Мэдээж жолоодж байгаа жүжигчин маань ямар нэгэн бие махбодын бэртэл авахгүй тул студид ногоон фон дээр дангаар нь тусад нь аваад үнийг эмжиж аваад энэ машин дээрээ залгаа тавьчихсан байгаа. Энэхүү ялгааг та бүхэн одоо энэ дүрснээс харж байна. За Canon-ы хөгжмийг Tom Holkenborg гээд Нидерланд гаралтай хүн хийсэн байгаа. Энэ ах болохоор 1967 онд төрсэн буюу 57 настай электроник чиглэлээр хөгжим бүтээл төрөвдөг битмейкер хүн байсан. Mad Max Canon зориулж тийм хүнд электроник хөгжим хоцолсон dark кинодыг шинээр зохиож бүтээсэн байгаа. Жинхэнэ нэр нь Tom Holkenborg боловч ерөнхийдөө тайзны нэр гэж ярьдаг. Урлагийн олон танигдсан нэр нь бол Janka XL гэдэг нэртэй хүн байгаа. Хүмүүс өөрсдийгөө сүнөөсөн дэлхийгээс эргээд гэр орон сэтгэл зүрх үржил шимтэй хөрс зэрэг ногоон өнгийг хайсан эрэл хайгуулын тухай өгүүлдэг Mad Max кино маань энд хүрээд өндөрлж байна. Ингээд кино залтын видео блогийн 8 дахь дугаартай хамт байсан та бүхэнд баярлалаа. Эх 7 хоногийн лав гарагт иргэн уулзлаа. Түр баяртай.